Иш хөрхи. Ингээч амьдрах хэцүү л байдаг бах та. Яаж ч өдрийг өнгөрүүлдэг бол тоо. Хөрчи өгшөө. Энэ хүмүүсийг арай өөрөөсөө дор гэж бодоод байгаа юм биш үсттэй. Одоо бодвол хэцүү л байдаг байлгүй дээ. Надаас гүйстэй өгшөө. Яг чамтай адилхан шүү дээ. Жишээ нь чиний хобби юу вэ? Дотоод тоглолт дуртай. За тэгвэл би чамд нэг зүйл харуул. Надтай хамт яв. Бүх дотоод тоглолт юм байна тий? Тэгэл байхт. Гэтэс энэ хоёр хоорондоо юу ярьдсан бэ? Тэр залуу чи ямар суух юм бэ хөөе гэдгсэн чинь. Энэ залуу нь болохоо. Гүчи өөр миний килиг болоо гэсдэг. Чи фитнес явдаг лөө? Явдаг. Тэгвэл хаялаа явах уу фитнес рүү? Тэд бас л хийж бие хөдөлгөх дуртай. Яг л чам шиг. Вау, ямар мондөг юм бэ? Энэ сүртэй зүйл биш ээ. Энэ чинь зүгээр байдгал зүйл шүү дээ. Чи чинь ажил төрөл юу гэдэг лээ? Би одоогоор ажилгүй л ажил болдохгүй л. Энэ хараа. Сансгалын бэрхшээлтэй нэг ах байна. Ийм арттай ажил хийдэг юм хавлаа. Батаах үйлчлүүлэгчдийн төлөвийг үргэлж бэлэн байлгахын тулд ажилдаг жирийн л нэг ажилтан. Ажлаа хийхдээ үргэлж чин сэтгэлээсээ ханддаг ийм артын гэрхэ үйлчлүүлэгч хүртэл андахгүй лээ. Зарж аваа. Чи нахаа суралц заа ёо. Энэ ахт бол сонсголын бэрхшээлүүд бол ямар ч өөрт нь тийм шалтгаан биш. Чи ажил мэжл болж хийлдэ. Чи ч гэсэн хаяа найзуудтай ганц хоёр пив уух дуртай л үсттэй. Дуртай. Итэрлэгтээ юу яриад байна? Амир чухал. Монголын улс төр бүтэхгүй те гинэ. Бүтэхгүй бүтэхгүй. Харин. За за явцгаая. Ой, юу мосоо? Сайн юм гэхдээ нойлын тасаар юу хийсэн бэ? Гэхдээ чамтай адилхан уянгийн кино үзэл үлдэг л байлгүй те. За харж байгаач. Яг л чамтай адилхан байгаа шүү дээ. Тийм л юм байна л да. Сайн мэнэ өөрөж ганаа гэдэг юм уу?